За, капогоо 3 дээр авчаад 3 аккордоор до жишээгийн дууг дуулцгаая. За, тэгээд ямар ямар аккорд ордог вэ гэхээр эхлээд фа, тэгээд соль, ля минор. За, ямар дуу вэ гэхээр Ерөөсөө би гуниглаагүй. Ердөө нэг мэдрэмж төдий зүйл гэж бодоод хаячихаж чадахгүй нэ. Би бүхнийг зүгээр хараа суухыг хүсээгүй. Ерөөсөө би гуниглаагүй. Ердөө нэг мэдрэмж төдий зүйл гэж бодоод хаячихаж чадахгүй нэ. Бүхнийг зүгээр хараа суухыг хүсээгүй. За, тэгээ үргэлжлүүлээд ингээд дуулж болно. Тэгээд өөрсдийнхөө хоолойндоо тааруулаад капогоо тохируулаад хоолойндоо тааруулаад дуулаарай.